Hi. За, ингээд семинарт явж байгаа, галт тэргэнд явж байгааг харуулж байна. За, ингээд галт тэрэгнээсээ буулаа. Ирэх ёстой газартаа ирсэн байна гэдгийг харуулж байна. Open Now гэдэг газар манай сүүлийн семинар болж байгаа. За, энэ бичлэгийг би 2026 оны 4 сарын 10-нд эдитэлж байна. Ингээд галт тэрэгний буудал дээр ирсэн чинь ингээд бороо ороод, бороонд нь ороод, тэгээ тэрийг тэрнээсээ их таашаал авсан бололтой. Баярлалаа. За, ийм сайхан үзэсгэлэнтэй газар манай семинар болдог байсан. Францтай хиллэдэг. Шварцвальд гээд Германы маш том ой, хар ой гээд зарим одоо ингээд яг гүн ой модон дотроо бол ингээд бүр юм харанхуй юм шиг болчдөг. Наргүй нар мар тусдагчгүй хэсэг байдаг. Аймар том модтой том ой. Үнэхээр үзэсгэлэнтэй гоё газар. За, тэгээд одоо нөгөө галт тэрэгний буудлаасаа семинарынхаа байр руу автобусаар ингээд бидэд явж байгаа. Тэгээд семинарынхаа байрладаг газар ирээд автобуснасаа буугаад, тэгээд семинарынхаа байр руу одоо ингээд ачаагаа чемоданаа чирхэл явж байгаа юм дөө. За, байран дээрээ ирсэн. Тэгтэл манай багш нар хөөрхөн бэлэн мэлгөө хийцэн. Тэгээд л нэг хальт цайлаал өрөөгөө танилцуулна. Ингээд дээшээ ер нь бол 3 билүү 4 билүү давхар. Тэнд 0 өрөө байна. Тэр багш нарын өрөө. Бусад сурагчдын өрөө. Манай өрөө. Дөрвөн хүн байх хэвээр, хоёр хүн байгаа. Энд манай хятад найз охин Эсмэ. Энэ миний юмнууд байна. Энд би. Хор хөнжлийнхаа давг хийсэн. Тэгээ манай цонх. Цонхоор маань ер нь бол үзэсгэлэнтэй. Маш үзэсгэлэнтэй. Yes. Тагтан дээр. За, тэгэл нойлын өрөөг харуулах шиг байна. Миний чирж ирсэн skin care мэр гэл тэнд. Ийм нойлын өрөө байна да. Миний ингээд семинарын, үгүй, сүүлийн семинар. Тэгээд гоё ингээд хэд семинар байхгүй. Тэгээд дурсамж дурсгал болгоод vlog хийгээд ингээд YouTube дээрээ хийгээд авч үлдээе гэж бодсон. Тэгээд яа, одоо би явж хоолоо хийх ёстой. Би тэгээд одоо сүүлийн семинар болохоор аймар гинийсэн болъё гэж бодож байна. Ингээд өмнөх семинарууд аймар уйтгартай ланг баялах байдаг байсан. Тэгээд одоо гоё гинийсэн болж семинараа дуусгая гэж бодож байна. За, явж хоолоо хийлээ. Хоолоо хийхгүй л оройтчлаа. Манайхан хоолоо хийж байна. Say hi. Ah! Салат хийн. Ja. Oh, super. Haben wir noch mehr? Ja, wir haben. Ja, das kannst du nicht noch nehmen und ich muss noch machen. Copyright орчих үү дээ. Фотоо хийгээд дуусчлаа. За, салат маань энэ байна. Шинэ ногооны салат. Би бол бас шинэ ногооны салатыг солиорлоо шүү дээ. <laughs> Гоё амттай. Тэгээд манайхан хоолоо идэх гэж сууж байна. Манай багш нар тэнд зогсоод ингээд манай багийн хийсэн хоол гоё агастай. Веган хоол гэдэг шүү дээ. За, ингээд би үсээ харуулж байна. Үсээ тайруулнаа. Семинарынхаа Индонез банди дээр одоо ингээд тайрах гад. Тэд аймар этгээд тайруулж байгаа байхгүй, бас л ёо алж байгаа сте, ингээд мэдэхгүй шүү дээ. Энэ банди ингээд үсчний сургалтанд суусан, ингээд найзуудынхаа үсийг засдаг л гэсэн. Тэнгүүт нь би чинь энэ үсээ үзээ ядаад аягүй гэмтсэн байсан л даа. Тэгэл за яад яад ингээл. За, одоо ингээд миний үсийг ийм болгож тайрч өгсөн. Өөрийгөө харж чинь, харуулж чинь, хөөрхөн маас тий. За, тэгээ манайхан ингээд гол дээр байж байсан чинь бороо ороод манай хятад найз охин ч одоо энэ шүү дээ. Тэгээ мань хүн намайг дуурайгаад маргаашнаас үсээ тайруулж байгаа. Хөөрхөн агааз. Тэгээд семинар дээрээ хичээл мичээл ороод намайг нэг манай семинарын охин зурсан мурсан гээд сая харууллаа. Бид чинь нэг нэгийг зураад тэгээд байжгаад гол руу усанд орно гээд би ороогүй. Хоолой өвдөж гээд. Энэ их маш олон зуун жил 7 800 жил болсон барилгын сүмийн ордны ийм юу байгаа. Тэгээд бид хэд Шварцвальдынхаа орой дээр гарч ирээд meditation хийгээд бясалгал энэ тэр хийгээд тэгээд сүүлийн өдөр гээд сүүлийн захиагаа бичээд тэгээ би тэнд захиагаа бичсэн сууж ийн. За, ингээд миний төрсөн өдөр болсон юм аа. Тэгээд мэдээгүй байсан чинь манай найзууд өөрсдөө бялуу хийгээд тэгээд би аймар гоё догдолсон, аймар баярлсан. Тэгэл гоё л идэм мэлээ. Тэгээд ингээл влог минь дуусч байна даа. Хэрвээ энэ влогийг хүн үзэж байгаа бол баярлалаа. Аз жаргал хүсье.